Монгол хүний зүрхний бичээс би таван хантай гэр төржээ. Би таван төвтэй дэлхийд төржээ. Би бүрэл дүүхтэй Монгол төржээ. Би бурхад мэндэлдэг дорнод төржээ. Байтыг нэмэн хонх намайг хөлд оруулсан, бутхам байлаа намайг хэлд оруулсан, ухаангийн гоо надад жигүүр оргуулсан, үртийн дуу надад ухаан цараасан. Эвдэрвээс бид хуваахийн хүрдээ, эвлэрвээс бид үржүүлхийн хүрдээ, энэ бол миний зүрхний бичээс эвлэрсэн цагтаа монголчууд бид хүчтэй. Авдран дотроо судар минь багтдаг, хатныхаа нуруун дээр гэр минь багтдаг, өргөө тооноор нар минь багтдаг, үхэлсэн дотор минь орчлон оршдгоо. Би дэлхийн хэрэгтэй гэрийн эзэн, би дээшээ заяатай бүйний эзэн, би дээрээ нартай тэнгэрийн эзэн, би дээдсээс зарлигтай монголын эзэн, би таван хушуу малын эзэн, би тал хангай говийн эзэн, би лустай түүх усны эзэн, би лүүтэй хөх тэнгэрийн эзэн.